хүмүүс ингэж боддог дараагийн нэг төрөгдөл нь борлуулалтыг зөвхөн одоо юу гэх юм төрлөх юм өвөгдөлтэй амны фигуртэй эсвэл ингээ хүмүүстэй айгүй гоё тийм харилцаа үүсгэж чааддаг те нэг тийм төрлийн тийм авьяастай хүмүүс борлуулалтыг хийнэ гэж бодоод байдаг. Гэтэл борлуулалт гэдэг бол цэвэр техник гэдэг. Техник гэдэг нь юу юм бэ гэхээр ерөөсөө яг дис дарааллаар нь тэр үйлдэлүүдийг яг зөв хийж чадах юм бол тэр бол угаасаа борлуулалт болдог. Тэгэхээр одоо та нар төсөөлтөө цирк дээр ийм нэг утсан дээр явагчдыг харчихсан тийм маш анхаарлаа төвлөрүүлээд алхам алхмаар хөлөө уршаа тавиад тэгээд нөгөө булан дээр нь очихдаг шүү дээ. Тэнцвэрээ хадгалаа явдаг тийм. Тэгэхээр яг энтэй адилхан борлуулалт гэдэг бол юус бүх алхмыг маш зөв тавих нь л өөрө борлуулалт. Гэтэл эхний алхмыг зөв хийчлээ. Зөв тавила. А дараагийн алхмыг зөв хийхгүй бол яах нь борлуулалт болохгүй. Эхний хоёр алхмыг зөв хийчээд гурав дахь алхмыг буруу хийвэл бас л борлуулалт болохгүй. Тэгэхээр өнөөдрийн сургалтаар бид нар борлуулалт нийтдээ яг хэдэн алхмаас бүрддэг юм бэ? Энэ алхмуудыг яг яаж хийвэл зөв болох вэ гэдгийг өнөөдрийн сургалтаар үзнэ. Тэгээ энэ одоо нөгөө борлуулалтын алхмуудыг ойлгоод бүгдийг ингээд зөв хийдэг болчоор та нар өөрсдийн мэдлэггүй борлуулалтаа хийдэг. Тэгээд одоо ингэж байгаа байхгүй юу? Хүн ингэдэг юм байна. Сурахтаа хамгийн эхлээд чадахгүй мэддэг юм байна. Хамгийн эхний одоо шат нь чадахгүй би энийг чадахгүй юм шүү дээ гэдгээ мэдэх. А дараа нь тэрийгээ сураад чаддгаа мэддэг болตก. А би яг энийг өмнө чаддгүйсэн чи одоо би чадаад байна шүү дээ гэд тэгээд тэрийгээ мэддэг болตก. А 3 дугаар төвшөнд болохоор чаддгаа мэдхгүй болตก. Нэгсэндээ ухамсаргүйгээр хийждэг байх нь шүү дээ. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр та нар бүгдээрээ яг энэ борлуулалтын ур чадварыг яг энэ 3 дугаар төвшөнд л авчир. Та нар ухамсаргүйгээр тэр борлуулалтыг хийдэг болно гэсэн үг. Энэ борлуулалт. Тэгэл шууд ингээл шинэ хүмүүстэй уулзаал ямар сэдвээр ярих юм тэр хүмүүстэй юу ярих юм. Тэгэл нэг мэтгэд л өө инэ чанаагаал яриал өө тэгсэн үг гэл ингэжсэн чинь дараа нь би ер нь юу яа чамаас зүгэлгээ авъя. Би наад бүтээгдэхүүний чинь ерөөсө хэргэлж үзье гэл өөрөө тэгдэг. Тэгээд чи яаж тэгж хийснэ ерөөсөө мэдхгүй. Яа тэгэхэр чиний бүр үршээний суудсан тэр борлуулалтын ур чадвар олчихж байгаа юм. Тий. Exactly. Яг ухамсаргүйгээр тий. Ухамсаргүйгээр хийгддэг юм болох хэвээр гэсэн үг. За тэгэхэр борлуулалтыг тийм төрсөн авьяастай хүн хийдэггүй. Харин борлуулалтыг яах нь энэ алхмуудыг өөртөө одоо ухамсаргүйгээр суулгацсан энэ чадрыг эзэмсцэн хүн борлуулалтыг хийдэг юм байна.